Хүмүүжтэй хангар тестөө донцлох зочны ярилцлага та бүхэн төргөж байна. Энэ удаад нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгч, нийслэлийн орон сууцны корпорацийн гүйцэтгэх захирал Говьсайх нэгдүүлтэд урьсан байна. Өдрийн төргийн урлаг үйлдвэрлэлийн талаар танд. За, дахин төлөвлөлтийн талаар бид өнөөдөр ярилцах болно тийм ээ. Тэгэхээр одоо энэ сэлб дид төвийн бүсэд тариалагдах өгчний айлын газрыг чөлөөлөх одоо ажлыг хэрэгжүүлж байна. Ер нь энэ ажил одоо ямар шатн дээр явж байна? За, сэлб дид төвийн хүрээнд гэр оролтыг орон сууцчлах төсөл явж байгаа. Ингээд энэ төслийн хүрээнд бас 158 мянга талбар дээр орон сууцчлах төсөл хэрэгжин. Тухайн 158 мянга талбарт 2206 нэгж талбар хамрагдж байгаа. Ингээд бид эхний ээлжинд одоо иргэдийн санал авах нийгмийн эдийн засгийн судалгаа хийсэн. Ингээд одоогийн байдлаар 1525 айл буюу нийт одоо төсөлд хамрагдж байгаа иргэдийн 69.1% нь бол одоо нийгмийн эдийн засгийн судалгаа хийгдсэн. Ингээд судалгаанд хамрагдсан иргэдээс 96.7% нь одоо зөвшөөрсөн санал өгсөн, татгалцсан 3.4% санал өгсөн. Ингээд иргэдтэй бид иргэдийн газар болон үйл хөдлөх хөрөнгийн үнэлгээ хийх ажлыг бас зохион байгуулж байгаа. Тухайн талбар Сүхбаатар дүүргийн 14-р хороо, Чингэлтэй дүүргийн 14-18-р хороо хамрагдж байгаа. Ингээд иргэдийн газар буюу болон үйл хөдлөх хөрөнгийн үнэлгээ хийж байгаа. Одоогийн байдлаар нийт одоо хамрагдж байгаа иргэдийн 1324 буюу 59.4% нь одоо хөрөнгийн үнэлгээ хийгдэт байгаа. Одоо ингээд тайлан хэвлж гаргах иргэдтэй хилцэл хийх ажлыг одоо зохион байгуулж байгаа. Одоогийн байдлаар нийт 69 нэгж талбартаа зөвшөлтөд хүрсэн. Эхний 28 айлын одоо мөнгийг шилжүүлэхээр одоо нийслэлийн засаг даргын хамгийн газарт одоо захирамж гарах гэдэг ингээд хүлээгдэж байна. Ер нь бол одоо тухайн салбарт одоо хөрөнгийн үнэлгээ хийх ажил эрчимтэй явагдаж байгаа. Гагцгүй бас иргэдийн бичвэрмтийн хүртэл дутуугаас болоод ажил жоохон удаашрах иймэрхүү асуудал байна. Ингээд нийслэлээс бас тухайн одоо бичвэрмтийн зөрчилтөө иргэдийн зөрчлийг одоо газар дээр нь шийдэх ажлыг одоо зохион байгуулж байгаа. Тухайлбал эзэмших хэрэгтэй иргэдийн газрыг одоо өмчлөх хэрэгт нь шилжүүлэх, мөн одоо үл хөдлөх хөрөнгө гэрчлэгээ гаргаагүй байгаа энэ иргэдийг үл хөдлөх хөрөнгийг ингэрчлэгээ гарах ажлыг бас улсын бүртгэлийн газартаа хамтраад ингээд газар дээр нь шийдвэрлээд явж байгаа. Иргэд төр яг ямар нөхцөлөөр газраа өвчнө? Та Улаанбаатар 28 айл дээр яг ажиллаж байгаа гэсэн тийм. Энэ 28 айл одоо яг ямар нөхцөлөөр газраа өгөөд байна? За, нийт иргэдийн маань одоо дээлэнхүү буюу одоо талварч муу нь одоо бэлэн мөнгөөр газраа өгё гэдэг ийм санал өгч байгаа. 20 орчим хувь нь бол тухайн байршил дээр баригдах орон сууцнд бид нар хамрагдъя. Одоо тэр хүртэл бид түрээсийн төлбөрөө аваад хүлээж байгаа орон сууцнд аврая. Зарим нь бас одоо шууд орон сууцаар солих энэ ажлыг одоо зохион байгуулж байгаа. Түрээсийн төлбөрийг одоо төрөөс өгөөд одоо түрээсийн байрыг нь бас олж өгнө гэсэн үг лөө. Тийм. Тухайн иргэн Улаанбаатар хотоос өөрөө байраа сонгоно. Бид бол түрээсийн сарын төлбөрийг одоо тоцч иргэн дөгнө. Түрээсийн салбарын одоо төлбөр бол яг л уян хатан нөхцөлтэйгээр одоогийн ханштай адилхан. Тийм, одоогийн ханштай адилхан яг зах зээл дээр байгаа хоёр өрөө байрны түрээсийн төлбөрөөр буюу одоо сая 200 мянган төгрөгөөр иргэдэд нэг сарын түрээсийн төлбөрийг тооцож болно. Өөр бусад одоо дид төвүүдийг одоо байршлаад байгаа одоо иргэдийн газрыг хязгаар чөлөөлж эхлэх үү одоо ерөн шат дараа тагаар явагдаж байгаа гэж ойлгоод байгаа. Тэгээ тэр одоо хичнээний айл одоо энэ дид төвүүдээс гадна өөр одоо байршилт байгаа иргэдийн гэр оролтын айлыг одоо газар чөлөөлөх ажил хязгаарнаас хийх гэсэн. За, Улаанбаатар хотын хувьд бол 6 дид төвийг төлөвлөж байгаа. Одоо дид үтсийн бүтээн байгуулалтын ажил дууссан 2 дид төв байгаа. Энэ маань сэлб дид төв, баян хөшүүд дид төв байж байгаа. Ингээд баян хөшүүд дид төв дээр бид бас иргэдийн газар чиглэлтэй ажлыг эхлүүлсэн явж байгаа. Тэнд 450 айлын орлого нийцсэн ногоон орон сууцны төсөл хэрэгжиж байгаа. Одоогийн байдлаар эхний 110 айлын барилга өгсрэлтийн ажил эхэлж гисэн. Энэ 7-р сар гэхэд одоо ашиглалтанд оруулахаар явж байгаа. Ингээд бид эхний 110 айл орхолоор иргэдтэй 110 айлын газрыг дараагийн газар чиглэлтийн ажлыг эхлүүлэхээр иргэдтэй мөн хилцэл хийгээд явж байгаа. Мөн одоо газар чиглэлтийн нөхцөл нь бол ижилхэн газрыг орон сууцаар солих энэ ажил явагдаж байгаа. Ингээд иргэд маань эхний 110 айл орон сууцанд орхолоор бид дараагийн 110 айлын чиглэлсэн талбар дээр мөн өргөжлүүлээд орон сууцныхаа төслийг явуулна. Баян хөшүүд дэд төв дээр мөн одоо 340 айлын
орон сууцны төсөл мөн өсөлтийн шатанда 60-70% явж байгаа. Ингээд бид яг энэ зарчмаараа баяр шарад дэдүүд дээр мөн одоо иргэдийн газар чөлөөлтийн ажлыг газрыг орон сууцаар солих энэ нөхцлөөр явна. Дандаржаа дэдүүд хувьд бол одоо дулааны станцын барилга өсөлтийн ажил одоо эхэлцээ явж байгаа. Нийтдээ одоо ажлын явцны 57% орчимтой явж байна. За дараагийн дэдүүд маань бол толгойд дэдүүд байгаа. Толгойд дэдүүдээр бизнес инкубатор төв барих ажил маань үргэлжлээд явж байна. Мөн одоо энэ 6-7 сар гэхэд бас ашиглалтан төлөвлөл гэж өгөхөөр явж байгаа. Нийтдээ толгойд дэдүүдийн ажлын явц бол одоо 28% явж байгаа. Ер нь энэ дэдүүдийн хүрээнд бол одоо инженерийн дэдүүдсийн байгууламжууд хийх мөн одоо үерийн 70 шууд хийгдэх мөн одоо салбар одоо авт замын ажил хийгдэх гэд энэ ажлууд хийгдэх мөн одоо нийгмийн чанартай бүтээн байгуулалтын ажлууд инкубатор төв цэцэрлэг сургууль гэд энэ ажлууд одоо давхар хийгддэг. Иргэдтэй зөвшөөрөх ажил ер нь одоо хэр нааштай явагдсан бэ? Хэр их хугацаа шаардсан бэ? Иргэд ер нь яаж хүлээж авч байна? За иргэдийн маань хандлага бол ер нь бүгдээрэл амдрах орчин нөхцөлөө сайжруулах орон сууцнд орын одоо энэ гэр хорооллыг орон сууцчлуулах төсөл бол зөв зөвтэй гэдэг дээр бол санал нэгдэж байгаа. Гагцгүй иргэд маань за бидний хашаа байшин хэрхэн яаж үнэлж явах вэ? Үнэлгээний дүн бас маш чухал гэдэг ийм хариулт өгч байгаа. Дээрээс нь бид дараагийн орон сууцнд орох нийслэл санал болгож байгаа. Орон сууцтнууд маань одоо хаана ямар байршилд байна? Дээрээс нь тухайн байршил дээр их төлөвлөлтийн дараагийн барилгын зураг төслийг үзэж харамаар байна гэд тэрийг бол одоо ихээхэн сонирхож байгаа. Яг одоогийн байдлаар сэлбэд дэдүүд дээр хийгдэх 12,000 айлын маань техник эдийн засгийн үндэслэл болон барилгачлалын төсөл зураг төслийн ажил бол одоо үргэлжлээд явж байгаа. Ингээд тухайн зураг төсөл одоо бэлэн болмогц бид иргэдэд бас одоо танилцуулна. Одоо урьдчилсан байдлаар бас эхнээсээ зураг нь гараад иргэдэд танилцуулах ажил хийгдээд явж байгаа. Тухайн одоо газарт баригдах орон сууцны дэд бүтцийг нь одоо төлөвлөлтөд одоо маш их нарийн одоо тооцож судлах хэрэгтэй гэж ярьж байгаа тийм. Энэ дээр яг одоо ямар хугацааг шаардж байна? Яг төлөвлөгөөнд гарсан уу? Хизээ ер нь энэ барилгууд нь орон сууцнууд баригдаж дуусаад иргэд маань одоо орон сууцнд орох боломжтой болох уу? Яг хугацаа байгаа юм. За сэлбэд дэдүүд хувьд бол инженерийн дэд бүтцийн шугамшүүлжний ажил бол 100% хийгдэд дууссан. Одоо ингээд барилгын зураг төсөл гараад ирэхээр 6-аас 7 сарын хооронд бид одоо барилгын ажил гүйцэтгэгчийг одоо худалдаа авах ажиллагааны хуулийн дагуу зохион байгуулна. Ингээд энэ наадмын дараагаас гэхэд одоо барилгын ажил бол одоо эхлэнэ гэж ингэж тооцож байгаа. Сэлбэд дэдүүд бас онцлогтой бусад байршлуудаас бол одоо аялч жуулчлалын болон экологийн тэм бүс орчин бий болох ийм боломжтой сэлб болоод агаад сэлб гол дээр одоо жишээ нь усан толио бий болгож тухайн ойр орчмыг одоо аялжуулчлалын ийм бүс болгох одоо дандарчаа хийдийг түшгэлсэн тийшээ чиглэсэн аялжуулчлалын одоо ийм бүс болгох мөн одоо дээрэс нь төрийн үйлчлэгээний зарим одоо байгууллагуудыг тухайн байршил дээр шилжүүлэх ажил хэрэгжиж байгаа. Тухайлбал одоо ихтэй зургуулуудаас эхний ээлжинд одоо соёл урлагийн их сургуулийг ч юм уу тухайн байршил дээр аваачиж гэдэг юм уу иймэрхүү саналууд одоо яг төлөвлөлтийн ажил дээр хийгдээд боловсрол шинжилгээний яамтаа бас харилцсан зөвшөлдсөд ингээд явж байгаа. Ногоон байгууламжийн хүртээмж дээр яаж ажиллах вэ? Мэдээж одоо яг одоогийн нөхцөл байдалд бол гараал яг бие биенийг одоо харах байшин дотроос нөгөө байшингаас хүний харах боломжтой болчиход байгаа шүү дээ. Тэгж их баригдаж байгаа. Тэг зөксөл байхгүй. Ногоон байгууламж нь байхгүй, хүүхдийн талбай байхгүй гэдэг асуудал. Улаанбаатар хотод одоо энэ хот төлөвлөлт тулгараад байгаа нэг асуудал бол ингээд төлөвлөлтгүйгээр одоо явж байгаа. Төлөвлөсөн төлөвлөлт одоо яг гүйцэтгэлийн шатанд одоо зөрчигддөг иймэрхүү алдаанууд байгаа. Тийм учраас бид сэлбэд дэдүүдийн хүрээнд хийж байгаа энэ төслийн хувьд бол одоо яг нэгдсэн төлөвлөлтөөр норм дүрмийн дагуу дээрэс нь Улаанбаатар хотын төвчрлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуульд бас ногоон байгууламж нийтийн эзэмшлийн талбайг 40% байхаар барилгачдын талбайг 60% байхаар тусгаж өгсөн. Өмнө нь бол одоо 70-30 гэдэг харьцаатай явжсэн бол бид сэлбэд дэдүүдийн хүрээнд 60-40 гэсэн харьцаатайгаар ногоон байгууламж барилгачлалын зураг төслийг хийхээр төлөвлөж байгаа. Ер нь энэ гэр хорооллыг дахин төлөвлөх энэ үйл ажиллагаа маань нэг 10 гаруй жил үргэлжилж байгаа. Ингээд нөгөө ажлын явц удаашралтай байдаг, төлөвлөлт алдагддаг маш олон
шалтгаанууд байдаг. Тэгэхээр бид энэ өмнө гарч исэн алдаануудыг одоо яг энэ сэлбэдэдийн үед бол одоо дахин давтахгүй байх талаас бид нэр яг нэгдсэн төлөвлөлтөд 158 га талбарыг одоо нэгдсэн төлөвлөлтөөр зураг төсөл хийгдэж яг энэ зураг төслийн дагуу хэрэгжилтийн шатанд нь одоо нийслэл өөрөө хяналт тавьж тухайлбал нийслэлийн орон сууцны карбас төсөл хэрэгжүүлэгч юуд одоо хяналт тавьж одоо яг төлөвлөлтийн дагуу барих ажлыг харуулж байгаа. Ер нь бол одоо Улаанбаатар руу үйл ажиллагаа явьж байгаа аж ахуйн нэгжүүд манууд бүгд л одоо аль болох баг талбар дээр их олон айл багтаасан эдийн засгийн хөдөлгөөнийг ашиг олох гэсэн ийм л төслүүд явьж байгаа. Тийм учраас бид энэ одоо төлөвлөлтийн энэ одоо зарчмыг сэлбэдэдүүд дээр бас одоо өөрчилж шинжлэх ажлыг хийж байгаа. Яг тэгэхээр бид нар тэнд яг иргэн ая тухтай амьдрах ийм орчин нөхцөлийг бүрдүүлсэн нам болон дунд давхрын орон сууцны одоо дийлэнхтэн төлөвлөж 12 давхраас дээшээ гарахгүй байхар ч юм уу 9 давхар 7 давхар 5 давхар гэсэн иймэрхүү байдлаар төлөвлөж мөн одоо амьны орон сууцны хэсгийг бас одоо зураг төсөлд тусгаж өгч байгаагаараа онцлогтой байна. Эдгээр одоо орон сууц барилгыг барих компани сонгон шалгуулалт гэдэг бол одоо маш их одоо өрсөлдөөнтэй зүйл болдог тийм энэ компани сонгон шалгуулалтын дээр одоо ямар төлөвлөгөө байгаа вэ? Яаж явагдах вэ? Хизээ зарлагдах вэ? 158 га талбарт баригдах бид бас блокийн системд хувааж байгаа. Тухайн одоо төсөл хэрэгжүүлэгчийг төсөл хэрэгжүүлэх одоо ийм чадвартай тим компаниг сонгон шалгуулах. Дээрээс нь бас хүчин чадлын хувьд бас олон янзаар одоо хувааж одоо томоохон олон блоктой нэг хэсэг, цөөхөн блоктой нэг хэсэг гэсэн яг л гүйцэтгэгч олон төрлийн гүйцэтгэгч компаниуд оролцох боломжтойгоор ийм бодлого ажиллагааг зохион байгуулахаар төлөвлөж байгаа. Өмнөх бас дахин төлөлд гардаг алдаанууд бол нэг компанид ингээд 158 гаар нь ч юм уу нэг төсөл хэрэгжүүлэгч сонгон шалгаруулаад ингээд оргичдаг. Нөгөө авсан компани маань цаашдаа ингээд газруудаа жижиглээд олон компанид хувааж өгдөг. Тэгээд нөгөө хувааж авсан компаниуд маань эхнээсээ төлөвлөлтийн дахиад эвдээд зураг төслөө өөрчлөөд өөрсдөө одоо эрх ашигт нийцүүлээд ингээд өөрчлөлтөг иймэрхүү алдаанууд байдаг. Тийм учраас бид бол одоо энэ сэлбэд хэдүүдээр яг хэрэгжүүлэх чадвартаа одоо хөрөнгө оруулалт санхүүгийн хувьд одоо боломжтой ажиллах хүчний хувьд одоо боломжтой тийм компаниудыг олон төрөл байдлаар нь зохион байгуулж ажиллах гэж зорж байна. Азийн хөгжлийн банкны хөрөнгө оруулах арга гэдэг. Энэ хөрөнгө оруулах аргыг та тайлбарлаач. За Азийн хөгжлийн банкнаас баримтлагддаг энэ газар жилтэн дээр баримтлагддаг хамгааллын бодлого гэж байдаг. Энэ маань тухайн иргэдийн газраа чөлөөлөхдөө амжиргааны түвшинг айлуулах бууруулахгүй байх одоо энэ зарчмыг одоо гол үндэс болгодог. Тийм учраас бид энэ удаагийн газар чөлөөлтөн дээр бас энэ Азийн хөгжлийн банкнаас баримтлагддаг хамгааллын бодлогын дагуу газар чөлөөлтийн ажлыг бас зохион байгуулж байгаа. Ингэхээр бид иргэдэд айлуулах бэлэн мөнгөх биш иргэдэд орон сууцыг газрааг орон сууцаар солих энэ саналыг илүүдгэлхүү санал болгож байгаа. Тийм учраас Улаанбаатараас бас 540 айлын одоо орон сууцыг бас эхний ээлжинд иргэдэд санал болгох. Яг тэгэхээр иргэд маань бэлэн мөнгө аваад бэлэн мөнгө өөрчлөж байт юм. Ингээд орон гэр бүл болох одоо энэ эрсдэл бас өндөр байдаг. Тийм учраас бид аль болох бэлэн мөнгөхгүйгээр орон сууц санал болгох. Мөн одоо дараагийн шатанд баригдах орон сууцаа иргэдэд зөв таниулж ойлгуулж тухайн одоо өөрсдөө амьдарч датсан тэр орчинд орон сууцанд орох энэ нөхцлүүдийг илүү төлхөө санал болгож байгаа. Мөн одоо үнэлгээний зарчим дээр аль болох иргэдийг хохирлгүй байлгах үүднээс одоо энэ үнэлгээний компани маань одоо бүтэн үнэлгээний арга гэдгийг бас хэрэгжилж байгаа. Яг тэгэхээр иргэдийн маань одоо баригдсан байшин сууц одоо бас 15-аас 20 жил болчихсон. Эвдэрч муутсан үнэлгээ хийхэд үнэлгээ их доогуур гардаг энэ нөхцөлтэй байдаг. Тэгэхээр бид энэ удаагийн үнэлгээн дээр бас одоо энэ элегдэл хоригдлыг тооцохгүй тийм одоо үнэлгээний аргачлалыг бас зохион байгуулж байгаа. Тэгм учраас иргэд маань одоо эхнээсээ ингээд үнэлэгдсэн иргэд маань бас одоо үнэлгээний дүн дээр бас нэлээд юм сэтгэл хангалуун бага. Тэгм учраас бид энэ ажлын явц бас удаашрахгүй бах энэ нөхцөл боломж одоо бидний хамгийн түрүүний хийх ёстой ажил бол газраа чөлөөлөх ажил. Газраа чөлөөлчих юм бол дараагийн ажлууд ингээд явчихдаг. Нийслэлийн орон сууцны корпорациас нийслэл хатаа их хүн ухаан амьтдаа дөрвүүдэд бас орон сууц бариад ихэлсэн. Энэ ажил ямар одоо явагдаж байна? За нийслэлийн орон сууцны корпорац нийслэлд хэрэгжиж байгаа энэ орон сууцны төсөл хөтөлбөрүүдийг бас хариуцж ажилладаг. Одоо ийм байдлаар Баянгол аймагт бас
цогн хайрхан дүүргийн 34 дугаар орон дээр одоо Баянгуулын хамт 2007 айлын орон сууц Солонгосын Эгзэм банкны санхүүжилттэй энэ төслийн маань ажил бас энэ жил эхлээд байна. Мөн одоо түүний дэргэд бас одоо манай байгууллагаас хэрэгжүүлж байгаа 1780 айлын орон сууцны төсөл мөн одоо зэрэгцээд одоо барилгын ажлын барилгын хөдөлгөлтөд зэрэгцээд эхэлж байгаа. Ингээд баян хөшүүдийн төв шар хаттын төвийн хүрээнд нийтдээ нэг 880 айлын одоо орон сууцны төс эхэлсэн явж байгаа. Ингээд үе шатта дараагийн одоо блокуудын гүйцэтгэгийг сонгон шалгаруулах одоо тендер зарлагдцсан явж байгаа. Ингээд бид цаашлаад энэ ногоон орон сууцны төслийн одоо багтаамжийг нэмэгдүүлэх зорилгоор одоо бас Азийн хөгжлийн уур амьсгалын ногоон сангийн санхүүжилттэй 95 сая долларын одоо 1750 айлын төслийг одоо тухайн хоёр байр шил дээр одоо орон сууцны тоог нэмэгдүүлсэн байдлаар одоо хийх ажлуудаа бас үргэлжлээд явж байна. Ингээд сэлбэдэд төвийн маань 12,000 айлын ажил эхлээд явж байна. Ингээд Налайх дүүрэгт бас дөнгөс саяхан 126 айлын одоо барилгын ажил дуусч одоо иргэдэг оруулсан дараагийн шатны дөрөн одоо ашиглалтын шаардлагатай болсон дөрөн барыг буулгаж одоо барилгажуулах ажлыг төсөл гүйцэтгэжийг сонгон шалгаруулах ажил эхлээд явж байна. Мөн одоо Бахангаа дүүрэгт бас бид зөвхөн хотын төвд одоо байшин бариад байх биш. Одоо энэ алсын гурван дүүрэг дээр бас одоо иргэдийн орчин нөхцөлийг сайжруулах тэнд одоо иргэд амьдрах энэ боломжийг бүрдүүлэх зорилгоор Бахангаа дүүрэгт бас одоо төрөслөө дүнчлэх хэлбэрийн орон сууцны юм хотхны төслийг одоо энэ жил эхний ээлжийн барилгыг эхлүүлэхээр бас одоо бэлтгэл ажиллагаа хангагдаад байна. Энэ халаалтын зардал төлөхгүй амьдрах боломжтой төслийг бас хэрэгжүүлээд байгаа тийм энэ төслийнхөө талаар танилцуулъя. Нийслэл орон сууцны корпорац Hybrid House компанитай хамтраад NOS Green Hybrid House гэдэг охин компани байгуулсан. Ингээд бидний энэ зорилго бол яг Улаанбаатар хотын одоо газар зүйн байршлын хувьд одоо дэд үүс очих боломжгүй ийм байршил хоёр байршлыг эхний ээлжинд сонгож явсан. Ингээд иргэдэд ийм дэд үүс очих боломжгүй газар бас нарны эсчим хүчийг ашигласан дулааны алдагдал багтай ашиглалтын зардал багтай ийм орон сууцны загвар төслийг одоо хийж үзүүлэхээр зорсон. Нэг нь болохоор цонгин хайрхан дүүргийн 31-р оронд буюу одоо 1-р оролтын арын гэр оролтын дунд яг ямарч бараг 2-оос дээш давхар барилга баригдаагүй ийм байршлыг сонгож гэр оролтын дунд 4 давхар 8 айлын орон сууцны төслийг хийгээд дууссан байгаа. Одоо эхнээсээ нэг 2-3 айл нь одоо орцсон. Одоо амдриад явж байгаа. Ингээд тэнд ба газар чөлөөлтөн дээр бид нэг 2 айлын газрыг чөлөөлс. 2 айлын газрыг чөлөөлөд 8 айлын сууц авсан. Ингээд газар чөлөөлтөд явцад тухайн иргэд маань одоо бид нэр газраа өгөхгүй одоо ийм нөхцөл байдалтай байсан бол одоо ингээд барилга баригдаад дуусангууд тэр хавийн иргэд бид нэр энэ орон сууцанд ормоор байна. Газраа өгдөг байжээ. Энд чинь байшин гэж босно гэж бид нэр төсөөлөөгүй гээд одоо манай монголчуудын нэг юм ерөөсөө нүдэрээ харж ич юмд итгэдэг. Бид ч гэсэн яг гэр оролтын дунд иргэдэд нүдэн дээр нь харуулах ийм зорилго тавьсан. Тэгээд зорилготой хүрсэн орон сууц маань сая өнгөрсөн өвөл одоо баригдад дуулсан байсан. Өвлийн явцад бид одоо халаалтын температурыг хэмжиж яг үнэхэрийн нарны эрчим хүчээр халж ийн үгүй гэдэг бас туршиж үзсэн. Гэт туршилт бол амжилттай болсон байгаа. Маш сайхан байна. Таны хувьд одоо иргэдийн урлын төлөөлөгч, иргэдийн урлын одоо хурлаар одоо ямар асуудлуудыг хилэлцээ, ер нь сүулт бас төв цэнгэл дүүрэлтэнтэй холбоотой асуудлыг ярьж байгаа. Өөр одоо ямар асуудлуудыг хилэлцээ шийдвэрлсэн бэ? Та тавч танилцуулж. Нийслэл иргэдийн урлаас сая хамгийн сүүлд хийгдсэн ажил бол энэ цэнгэл дүүрэлтгээ нийслэл өөрийн өмчөд бүртгэж авлаа. Ингээд 20 жилийн хугацаанд 30 сая төгрөг одоо тухайн хувийн хэвшил нийслэлд өгсөн байдаг. Энэ бол одоо 30 сая төгрөг гэдэг бол одоо наадмар хошуур зардаг үнэ нэг 30 энэ майхан хүндэл дүн байдаг. Энийг 20 жилийн хугацаанд байдаг. Тэгэхээр энэ зүй бус дээрэс нь хувьцаа эзэмшигчид мэддэгдэхгүйгээр тухайн газруудыг зарж бүрлүүлсэн ийм нөхцөл байдал тогтогдсон. Тэгэхээр энэ хууль бус үйлдэлүүдийг одоо нийслэлийн засаг дарга бас таслан зогсоож одоо эхний ээлжинд өөрийн өмчөд бүртгэж авч энэ жил бас одоо наадмынхаа үйл ажиллагааг нийслэл өөрөө зохион байгуулах энэ ажлыг хийгдэж байна. Мөн одоо хамгийн сүүлд хэлцэгч байгаа асуудал бол энэ сэлбэдэд төвийн энэ гэр оролтыг орон сууцчлуулах төслийн санхүүжилтийг босгох гадаадын бонд босгох хэрэгийг бас нийслэлийн иргэдийн хурлаар одоо энэ нэг өдөр хэлцэж одоо баталгаажуулна. Ингээд иргэдийн хурлаар одоо дэмжвэл бид засгийн газрын хуралдаанд оролцуулж одоо бонд босгох энэ хэрэгээ авна.
ингэж яж бид сэлэв төвдөр 12,000 айл орон сууч барихын хөрөнгө оруулалтаа гадны зах зээлээс босгох юм. За баярлалаа, та бүхний хийж байгаа ажил өсөд өндөр амжилт хүсье. Ярилцах цаг үүгээр өндөрлөж байна. За баярлалаа, та бүхний ажилд амжилт. За баярлалаа. Их хүмүүзэгчтэй хангалт студ онцлог зочинтойгоо ярилцлаа. Нийслэл Ирээдүйн урлагийн төлөөлөгч, нийслэл Орон сууцны корпорацийн гүйцэтгэх захирал Говь сайхны студ дээр урьлаа.